Сайн байна уу? Итгэлийнхэн дүүс та бүхэндээ эцний өдрийн мэндийг хүргэе. Амид үгийн мэдээ, хозана бүсийн мэдээллээр та бүхэндээ хүрч байна. Манай чуулганы хозана бүс хөл хорионы хугацаанд онлайн альфа хөтөлбөрийг 2 удаа амжилттай зохион байгуулж, эхний хөтөлбөрт 30 хүн, хоёр дахь хөтөлбөрт 34 хүн хамрагдаж, өнгөрөгч 9 сарын 1-нд дууссан байна. Онлайн альфад оролцсон хүмүүсээс 12 хүн Кристиг зүрх сэтгэлдээ хүлээн авсан гэдгээ илэрхийлэн 12 дугаар сарын 4-ний өдөр усан баталгаа хийлгэсэн баяр төл явдал боллоо. Өөрийгөө өөрчилж, шинчилж, ахин одоо дахин мэдлж шинээр төрсөндөө маш баяртай байна. Өөр өнөөдөр шинээр төрсөн мэдрэмж авсандаа үнэхээр их баяртай байна. Тэгээд сүмийнхэндээ, пасторудаа, эсийн бүлгийнхэндээ бүгдээр нь маш их баярлалаа гэж хэлмээр байна. Христийг аврагч эзний болгон хүлээн авч шинэ амьдралын гараагаа эхлүүлж байгаа ахын дүүстэй чин сэтгэлийн баяр хүргэж бурхны нэгүсэл өрөөл дүүрэн байхыг хүсэн ерөөё. Мөн хозана бүс маань бүсийн цуглаанаа амжилттай зохион байгууллаа. Бүсийн цуглаанд 50 гаруй хүн оролцсон юм. Энэ удаагийн цуглаанаар ахлагчид итгэлийн гэрчлэлээ хуваалцаж, бүсийнхээ гишүүдийг урамшуулан хамтдаа бурханд хүндэтгэл өргөн залбирсан юм. Пастор Оюун Гэрэл эзнээс эмээхүй ба даруй зүрх сэтгэл гэсэн сэдвийн хүрээнд эзний үгнээс хуваалцлаа. Мөн бусдын төлөө өөрийн зүрх сэтгэлээ зориулан үйлчлэхээр шийдсэн эсийн бүлгийн 3 удирдагчийг тослон ерөөн залбирсан юм. Хамтын хүчээр халдвараас сэргийлээ. Та нэг өдрийнхөө амьдралын хэвнэлийг өөрчилж, бага зэргийн нойрноосоо татгалзан, амьдралыгтэн босгон байгуулах, итгэлийн үгсээр зүрх сэтгэлээ хүчрхэгжүүлж, таныг цаг үргэлж хувиршгүй хайраараа хайрлагч нэгэнтэй чин сэтгэлээсээ ярилцсан шинэ өдрийг эхлүүлэхэд та бэлэн байна уу? Хөл хорионы улмаас завсарласан байсан үйл ажиллагаануудыг шат дараалалтайгаар халдвар хамгааллын дэглэмийг сахин нээсээр байгаа билээ. Өнгөрөгч 12 сарын 1-ээс эхлэн 7 хоног бүрийн даваа, лавг, баасан гаригуудад өглөө 7 цаг 30 минутаас 8 цаг 30 минутын хооронд чуулганы байранд өглөөний залбирал хийгдэж байна. Өдрийн турш бурхны оршихуйд байх хүсэл шийдвэртэйгээр өглөө эртлэн босоод шинэ өдрийг эхлүүлэх хамгийн гайхалтай цаг бол өглөөний залбирал билээ. Чуулганы хахан дүүс та бүхнийг өглөөний залбиралдаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Хамтын хүчээр халдвараас сэргийлээ. Мянган мянган бяцхан зүрхэнд хайр, итгэл, баяр хөөр бэлгэлдэг хайрын мянган мэлэг аян маань 17 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Та бэлгээ бэлдэж амжсан уу? Алдраа бяцхан зүрхнүүдийг баярлуулах өдөр хэдхэн өдрийн дараа болох гэж байна. Өнгөрсөн жил хөл хорионы улмаас мянган бэлгийн аяныхаа бэлгийг түгээж амжаагүй билээ. Тэгвэл тэрхүү түгээж амжаагүй бэлгүүдтэйгээ хамт энэ жилийнхээ мянган бэлгийг нэгтгэхэд урд үрдийнхаас илүү олон хүүхдүүдийг баярлуулах боломж бидний өмнө байна. Та яг одооноос бэлгээ бэлдэн 12 дугаар сарын 25-наас өмнө чуулганы байранд авчирч өгөөрэй. Хэрвээ та бэлгээ бэлдэж амжаагүй бол бүртгэлийн хэсэгт очин бэлгний үнийн дүнг төлөөд энэхүү аянд оролцох боломжтой. Гадаа хэдий хүүтэн байгаа ч бидний халуун дулаан зүрх сэтгэлээр бэлтгэн хүргэж байгаа энэхүү бэлгээр мэн дамжуулан олон бяцхан хүүхдийн зүрх сэтгэлд найдварын оч баяр хөөрийн гал асна гэдэгт бид бүхэн итгэлтэй байгаа. Хайр мянган бэлэгтэй идэвхтэй оролцоорой. Хамтын хүчээр халдвараас сэргийлээ. Аврагч эзэн Христийн мэндэлсний баяр болоход хэдхэн хоног үлдээд байна. Амьдүг Христийн чуулган маань Крисмас баярын нэгдсэн цуглаанаа Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төв ордонд 12 дугаар сарын 26-ны өдөр 11 цагаас зохион байгуулахаар болоод байна.
Та бүхэн маань энэ удаагийн онцгой нөхцөл байдал зохион байгуулагдаж байгаа Крисмас баярын нэгэн цуудаанд хүрэлцэн ирэхдээ тодорхой заавар журмуудыг даах ёстой гэдгийг анхааралтай аваарай. Цуглааны үхтэн авах хэсэгт онцгой комисс тодорхой шаардлагуудыг тавьж ажиллах болно. Өнгөрөгч 10 дугаар сарын 26-ны өдөр эрүүл мэндийн сайдын гаргасан тушаалын дагуу иргэд вакцины 3 дугаар тунд хамрагдсан байх бөгөөд 3 дугаар тунд хамрагдаагүй хүндэтгэх шалтгааны улмаас вакцин хийлгэх боломжгүй бол тухайн өдөр хүлээн авах хэсэгт байрлах лабораторид төрөвчлсөн шинжилгээг төлбөр төлөн хийлгэх юм а. Чуулганыхаа ахын дүүс та бүхнийг 12 дугаар сарын 26-нд болох Крисмас баярын нэгдсэн цуглаандаа халдвар хамгааллын дэглэмээ баримтлан өргөнөөр хүрэлцэн ирж оролцохыг уриалж байна. Өнөөдөр бидний дунд шинээр хүрэлцэн ирсэн зочин та анхаарлаа хандуулна уу? Та цуглаанд дууссаны дараа 1-р ингээд хүрэлцэн ирж суугаарай. Бид танд Есүс Христийн тухай болоод шуулганыхаа сургалтыг тавьж танилцуулна. Амьд үгийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Ирж буй шинэ 7 өдрийн тань ажил үйлсийг Эзэн Бурхан ивэх болтугай.